Сандаг очир гишүүнийг энэ дэр турж байна. Улсын хурлын дарга ирхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2022 оны 4-р сарын 5-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн төрийн болон орон нутгийн өмчийн өрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн хилцэх асуудлыг төсвийн байнгын ороо 22 оны 4-р сарын 12-ны өдөр хуралдаанаараа хилцлээ. Төсөл санаачлагч нь цар тахлын үеийн эдийн засгийг эрчимжүүлэх шин сэргэлтийн бодлого батлах тухай Монгол Улсын хурлын 21 оны 106-р тогтоолын хэрэгжилтийг хангах хүрээнд төрийн худалдан авах ажиллагаанд иргэн аж ахуй нэгжийн оролцох харилцааг хялбаршуулах, зардлыг бууруулах, жижиг дунд үйлдвэрийн бараа бүтээгдэхүүнийг худалдан авах боломжийг нэмэгдүүлэх, захиалагчийн шийдвэр гаргах, гэрээ байгуулах үе шат хугацааг багасгаж, түргэн шуурхай зохион болох боломжийг бүрдүүлэх зорилгоор хуулийн төслийг боловсруулжээ. Байнгын орооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүн булган туяа өрхийн бизнес эрхлэгчид хоршоодол байгуулж төрийн худалдан авах ажиллагаанд оролцож болох эсэх томоохон хуулийн өөрчлөлтөд холбогдуулан Улсын хурл жил бүр тухайн хуулийн хэрэгжилт гүйцэтгэлийн талаар тоо мэдээлэл авдаг болох Улсын хурлын гишүүн бэ пүрвдөрж чанарын баталгаатай хугацаанд барьцаалах гэрээний үнийн дүнгийн хувь хэмжээг 5% бууруулах боломжийн талаар Улсын хурлын гишүүн дэ өнөр болдор төсөл арга хэмжээг хэлэлцээ хийж гэрээ байгуулах замаар зохион байгуулах нь төсвөөс гадуур зарцуулах эрсдлийг бий болгох эсэг талаар төсөл санаачлагчаас асуулт асууж хариулт авсан болно. Төрийн болон орон нутгийн өмчийн өрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэхийг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 75% нь дэмжиж Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ төрийн болон орон нутгийн өмчийн өрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн төрийн болон орон нутгийн өмчийн өрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийг хэлэлцэх хэсэгт талаарх төсвийн байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэхийг хүсье. Анхаарлаа дуусан баярлалаа.